том ингээд намайг төгтөгдөг. Тэгэд би өнөөдөр ингээд та нарт iPhone дээр ингээд бичлэг хийх талаар зааж өгөх болно. Одоо ингээд эхлээ settings руугаа орно. Тэгээд control center гэсэн рүү ороод customize controls байгаад тэрэн дээр дарахаар хасуудны биш нэмэгтээр нь screen recording гэдэг нэг гарч ирж байгаа. Тэрийг даруулна гэд ингээд утаснаар ингээд screen recording хийдэг. Тэгээд таны юу дуу гарахгүй байвал энд чинь ингээд screen recording дээрээ дарж агаад микрофон off гэдгийг off дээр нь даруул on болно. Тэгээд таны дуу сонсогдох болно. За, миний хүсэл үзэнд баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк дарам, бас subscribe дарам.